Сайн байцгаана уу үзэгчдээ. HSG 2 тгсийн сонсох хичээл эхэлж байна. Бид өнөөдрийнхөө хичээлээр HSG 2 тгсийн сонсголын эхний дасгалыг ажилд сурахаас гадна мөн сонсох чадвараа сайжруулах бусад дасгалыг хийх болно. Та бүхэн чимээ багтай орчинд анхааралтай сууж хийгээрэй. Ингээд эхний дасгал болох үг таах дасгалыг хийцгээе. Дэлгэцэнд гарах ханзны алийг нь хэлснийг таана гэсэн үг. Жишээ нь ш. Сая ш буюу 10 гэсэн ханзыг хэлсэн болохоор зөв гэж тэмдэглэнэ. Яг үүн шиг дараах дасгалыг хийгээрэй. Зуо. Хö. Та. Xiao.右. Хao. Сая аль ханзнуудыг хэлснийг харж өөрийнхөө тулгаарай. A. Zuo. Хийх. B. Zuo. Зүүн. A. Хö. Орчуулбал бас. Бөгөөд. B. Хö. Уух. A. Та. Том. B. Та. Цохих. A. Xiao. Жижиг. B. Xiao. Инээх. A. Юу. Байдаг. B. Юу. Баруун. A. Хao. Сайн. B. Хao. Өдөр. Дугаар. Харин одоо харилцан яриаг сонсоод ханз нөхөх дасгал ажиллая. Тиймээс та бүхэн харилцан яриагаа анхааралтай сонсоорой. 你累了吧？是，我要休息休息。你孩子多大了？他快5岁了。这本书看完了吗？看完了，这本书很不错。今天天气怎么样？下雪了，很冷。Нөхсөн ханзаа тулгаж харилцан яриагаа орчуулцгаая. 你累了吧？ Чи ядарч байна уу? 是，我要休息休息。 Тийм ээ, би амрах хэрэгтэй байна. 你孩子多大了? Хүүхэд чинь хэдтэй вэ? 他快5岁了. Тэр 5 хүрнэ. 这本书看完了吗? Энэ номыг уншаад дууссан уу? 看完了，这本书很不错。 уншаад дууссан. Энэ ном их дайжгүй. 今天天气怎么样? Өнөөдөр цаг агаар ямар байна вэ? 下雪了，很冷。 Цас ороод их хүйтэн байна. Бид сая харилцан яриад үг нөхөх дасгал ажиллалаа. Харин одоо эхийн дагуу асуултанд хариулах дасгал ажиллая. Та бүхэн дараах эхийг 2 удаа анхааралтай сонсоорой. 爷爷已经70多岁了，还要上大学学习英语。小孙子对他说：“爷爷，您这么大岁数了，为什么还要学英语呀？”爷爷说：“爷爷学英语是想去英国旅行。”小孙子问：“我可以跟你去吗？”爷爷说：“你爸爸妈妈会同意就可以走。”爷爷已经70多岁了，还要上大学学习英语。小孙子对他说：“爷爷，您这么大岁数了，
为什么还要学英语呀？爷爷说，爷爷学英语是想去英国旅行。小孙子问，我可以跟你去吗？爷爷说，你爸爸妈妈会同意就可以走。Одоо асуултанд сонсон эхийн дагуу хариулаарай. 爷爷今年多大了？爷爷要上大学学习什么？他为什么学习英语？小孙子可以去英国吗？Зөв хариулсан гэж итгэж байна. Асуултаа орчуулад хэрхэн хариулснаа тулгаарай. 爷爷多大了? Орчуулбал өвөө хэдэн настай вэ? Хариулт нь 爷爷70多岁了. өвөө 70 гарч байгаа. 爷爷要上大学学习什么? өвөө их сургуульд ороод юу сурна гэсэн бэ? Хариулт нь 爷爷要上大学学习英语. өвөө их сургуульд ороод англи хэл сурна. 他为什么要学习英语? Тэр яагаад англи хэл сурах вэ? 他想去英国. Тэр англи улс руу явмаар байгаа. 小孙子可以去英国吗? Ач хүн англи явж болох уу? 他爸爸妈妈同意就可以去. Түүний аав ээж нь зөвшөөрбөл явж болно. Хүүхдүүд хэвчлэн гэртээ өнжөхдөө юу хийдэг бол? Дараах бичлэгийг үзээд тэдний юу хийдгийг мэдэж авцгаая. 我给你们说，我每天早上8点起床，然后吃妈妈给我们做的早饭。爸爸吃早饭就去上班，他去上班，妈妈就开始做家务，然后他带着我和我妹妹去买东西。回家后，我跟妹妹玩，晚上我们一起做吃晚饭。这就是我的一天。үзэгч та бүхэн дараах асуултын хариу зөв бурууг олоорой. 1. 我每天几点起床? A. 7点 B. 8点 2. 爸爸什么时候去上班? A. 吃早饭后 B. 9点 3. 妈妈跟谁一起去买东西? A. 爸爸 B. 我和我妹妹. Одоо хариултаа зөв сонгосон хэсгээ шалгаарай. 我每天几点起床? Орчуулбал би өглөө бүр хэдэд босдог вэ? B буюу 8 цагт. 爸爸什么时候去上班? Аав хизээ ажилдаа явдаг вэ? A буюу өглөөний хоолоо идсэний дараа. 妈妈跟谁一起去买东西? Ээж хинтээ дэлгүүр рүү юм авахаар явдаг вэ? B буюу дүү болон наттай гэсэн хариулт зөв байх нэ. Та бүхнийг алдаагүй зөв хийсэн гэдэгт итгэж байна. Одоо та бүхэнд HSG 2 дисийн 4 дахь тасгалыг танилцуулъя. Энэ бол харилцан ярианд тохирох зөв хариултыг олох тасгал юм. Жишээ нь 请在这儿写您的名字。是这儿吗？不是，是这儿。好，谢谢。男的要写什么？请在这儿写您的名字。是这儿吗？不是，是这儿。好，谢谢。
男的要写什么？ харилцан яриагаа орчуулъя. 请在这儿写您的名字. Та энд нэрээ бичнэ үү? 是这儿吗? Энд үү? 不是，是这儿. Үгүй ээ, энд. 好，谢谢. За баярлалаа. 问，男的要写什么? Асуулт нь эрэхтээ юу бичих хэрэгтэй вэ? A. 名字 нэр. B. 时间 цаг хугацаа. C. 房间号 буюу орчуулбал өрөөний дугаар. Хариулт нь A хувилбар болох нэр гэсэн ханз байжээ. Энэ мэтчлэн та бүхэн сонссон харилцан ярианд тохирох хувилбарыг сонгоорой. 你学汉语多长时间了？快2年了，你说的很不错。听和说还可以，读和写不好。他的汉语怎么样？你学汉语多长时间了？快2年了，你说的很不错。听和说还可以，读和写不好。他的汉语怎么样？这个椅子怎么样？颜色很好，但是它太高了。没关系，前面还有几个。走，我们过去看看。他们为什么没买这个椅子？这个椅子怎么样？颜色很好，但是它太高了。没关系，前面还有几个。走，我们过去看看。他们为什么没买这个椅子？听说你们学校很大，老师很多。是的，我们有200多个老师。那学生呢？学生有2000多人。这个学校有多少学生？听说你们学校很大，老师很多。是的，我们有200多个老师。那学生呢？学生有2000多人。这个学校有多少学生？吃药了吗？现在身体怎么样？吃了，现在好多了。什么时候可以出院？医生说下个星期。他们最可能在哪儿？吃药了吗？现在身体怎么样？吃了，现在好多了。什么时候可以出院？医生说下个星期。他们最可能在哪儿？请问14号到北京的车票还有吗？对不起，14号的已经卖完了。那15号早上的还有吗？有，您要几张？2张。男的买了哪天的票？请问14号到北京的车票还有吗？对不起，14号的已经卖完了。那15号早上的还有吗？有，
您要几张2张。男的买了哪天的票？зөв буруугаа шалгаарай. Эхний харилцан яриа. 你学汉语多长时间了? Чи хятад хэл хэр удаан үзэж байгаа вэ? 快2年了. 2 жил болох гэж байна. 你说的很不错. Чи дайггүй ярьдаг шүү дээ. 听和说还可以. 读和写不好. Сонсох болон ярихтаа гайгүй, унших болон бичихтэй муу. 问他的汉语怎么样? Асуулт нь түүний хятад хэл ямар вэ? Хариулт нь A 说得好, ярихтаа сайн. B 写得好, бичихтэй сайн. C 不会写, бичиж чаддаггүй. Хариулт нь A хувилбар болох 说得好, ярихтаа сайн гэх нэ. 这个椅子怎么样? Энэ сандал ямар хөө байна? 颜色很好, 但是它太高了. Өнгөн сайхан боловч хитрхи өндөр байна. 没关系, 前面还有几个. Зүгээрээ урд бас хэд байна. 走, 我们过去看看. Явъя очиж харцгаая. 问他们为什么没买这个椅子? Асуулт нь тэд энэ сандлыг яагаад аваагүй вэ? A 太高, хит өндөр. B 太贵, хит үнэтэй. C 颜色不好, өнгөн муухай. Хариулт нь A буюу 太高, хит өндөр гэж байсан байна. Дараагийн яриаг сонсъё. 听说你们学校很大, 老师很多. Танай сургууль их том, их олон багштай гэж сонссон. 是的, 我们有200多个老师. Тийм шүү, манай 200 гаруй багштай. 那学生呢? Тэгвэл оюутан нь? 学生有2000多人. 2000 гаруй оюутантай. 问这个学校有多少学生? Асуулт нь энэ сургууль хэдэн оюутантай вэ? Хариултаа тулгаарай. A 200多, 200 гаруй. B 2000多, 2000 гаруй. C 3000多, 3000 гаруй. Зөв хариулт нь B 2000多, 2000 гаруй. 吃药了吗? 现在身体怎么样? Чи мэусноо, би чинь яаж байна? 吃了, 现在好多了. Уусан, одоо арай дээрсэн. 什么时候可以出院? Хизээ эмнэлгээс гарч болох вэ? 医生说下个星期. Дараа 7 хоногт гэж эмч хэлсэн. 问他们最可能在哪儿? Асуулт нь тэд хаана байж болох вэ? Хариулт нь A 学校, сургууль. B 医院, эмнэлэг. C 饭店, хоолны газар. Харилцан ярианаас харахад мэдээж B хувилбар болох 医院, эмнэлэг байх нэ. Сүүлийн харилцан ярианы хариуг тулгаарай. 请问14号到北京的车票还有吗? Уушлаарай, 14-ний өдрийн Бээжингийн тасалбар өшөө байгаа юу? 对不起, 14号的已经卖完了. Уушлаарай, 14-ний өдрийн билет хэдийн зараад дууссан. 那15号早上的还有吗? Тэгвэл 15-ний өдрийн өглөөнийх өшөө байгаа юу? 有. 您要几张? Байгаа, танд хэд хэрэгтэй вэ? 2 张,
2-ыг. 问 难的买了哪天的票? Асуулт нь эрэхтэй хэдний өдрийн тасалбар авсан бэ? Хариулт A 13号 B 14号 C 15号. Тэгэхээр хариулт нь C буюу 15-ны өдөр. Ингээд бидний өнөөдөр үзэх хичээл дуслаа. Бид өнөөдрийнхөө хичээлээр HSK 2 тесийн сонсголын 4 дахь тасгал болон бусад тасгалыг ажиллалаа. Харин дараагийн хичээлээр HSK 3 тесийн тасгал ажлуудтай танилцж сонсох чадвараа сайжруулах болно. Дараагийн хичээл хүртэл баяртай үзэгчдээ. 再见.